За энэ хүү хотын дарга Нямбатар нийслэлийн тулгынцаа асуудал болох төвжрэл мөн гэр хорооллын дахин төлөвлөлтийг хуульчилж хэлэхээр болоод байна. Тодорхойлбол төвжрлийг бууруулах зорилгоор нийслэлийн тодорхой бүсийг төлбөртэй болох бөгөөд тухайн бүсэд нэвтрсэн тээврийн хэрэгсэл төлбөр төлөх эрхцэн орчныг нь энэ хуулиар бий болгоно гэлээ. Нийслэл хатуураа төлбөртэй бүстэй болох бөгөөд түүний хилийн цаг цагийн хязгаарыг нийслэлийн засаг дарга тогтоож бүсэд мөрдөх чуулчурмыг баталгаажаж заачээ. Хуульд автомашин эзэмшигч болон жолооч хотын даргын тогтоосон төлбөртэй бүсэд өдөрт нэг удаа нэвтрэхэд төлбөргүй буюу тэгэнэ. За харин өдөрт нэгээс зээш удаа нэвтрэх бүрт төлбөрт тооцох зохицуулалттай байна. За хамгийн ихдээ хөдөлмөрийн үсний доод хэмжээний 5 хүртэл хувьтай тэнцэх буюу 2500 төгрөний төлбөр төлбөлгөөр тусгасан байна. Гэхдээ төлбөртэй бүсэд нэг жолооч өдөрт 2 удаа зорчвол хэд 3 удаа зорчвол 4 удаа хэдэн төгрөний төлбөртэй байхыг нийслэлийн эргэлтийн төлөөлөгчдийн хурал тогтоохоор заажээ. За харин аль зам төлбөртэй байх вэ? Цагийн хязгаар яаж тогтоохыг нийслэлийн засаг дарга шийдэхээр болоод байгаа юм байна. Бид эхний ээлжинд төлбөртэй бүсийн зохицуулалтаар баруун дөрвөн замаас зүүн дөрвөн зам 32-ын тойргоос инх тайвны гүүр хүртэлх энэ бүсэд төлбөртэй бүсийг тогтооё. Төлбөртэй бүс рүү орж ирэхээс өмнө Улаанбаатар хотын төвөөс 800 м-ийн орт орчим бид нар эхний одоо төлбөргүй зогсоолуудыг зогсоолууд дээр автомашина тавиад 800 м орчим одоо хотын төв рүү алхах, дуугаар дуу унж орж ирэх, скутерээр явах гих мэт ийм боломжуудыг бид нар бас хангах урьдчилсан одоо бэлтгэл ажлуудаа одооноос хангахан ажиллаж байгаа гэдгийг та бүхэн дуулгая. Төлбөртэй бүсийн төлбөрийг хөнгөлөх залтад замын хөдөлгөөний төлбөртэй бүс гэж тодорхойлсон бүсэд оршин суух хаягт иргэний тээвэр хэрэгслийг 90% хөнгөлөх. За зөвшөөрөлтэй такси үйлчилгээг 50% хөнгөлөхөөр заачээ. За төлбөр төсийн төлбөрөөс чөлөөлөх залтад хууль сахиулах үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаалсан чиг үүрэгтэй байгууллагадх хүм мал эмнэлэг захилгаан дулаан ус уг холбоо үйлдвэрлэлийн ослын шуурхай дуудлагын болон тохиолдол хамгаалал даатгалын шуурхаал бохот тогтвол техникийн хяналт болон замын арчлалт засвар үйлчилгээ хяналт шалгалтын зохицуулалттай шуурхай ажлын тээврийн хэрэгсэл. За мөн дээрэс нь хөгжлийн бэрхшээлтэй хүн зориулсан тээврийн хэрэгсэл байнгын асаргаашралтай 16 хүртэл насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болон байнгын асаргаашралтай хөдөлмөрийн чадвараа бүрэн алдсан хөгжлийн бэрхшээлтэй хүнийг тээврлэх зориулалтаар зөвшөөрөл авсан асрын хамгаалагч харгалзан дэмжигчийн тээврийн хэрэгсэл. За чиглэлийн тээврийн хэрэгсэл, сургууль цэцэрлэг ажилчдын автобус, за мөн бүх төрлийн ундаг дугуй мопед мотоциклийг 100% төлбөртэй бүсийн төлбөрөөс чөлөөлөхөөр хуулийн төсөлд тусгасан байна. За төлбөртэй бүсийн төлбөрийг 10 хоногийн дотор төлөхөөр зааж өгсөн байна. Нэхэмжлэл үүснээс хойш ажлын 10 өдөрт багтаан холбогдох төсөвт төлөхөөр заасан байна. Хугацаанд төлөөгүй иргэн хууль хэдийн харилцах тааснаа төлбөрийн гүйцэтгэлийг холбогдох хууль засны дагуу төсөв шилжүүлэх юм байна. За хугацаанд нь төлөөгүй замын хөдөлгөөний төлбөртэй бүсийн төлбөрийг нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн 15-2 зас урамшуулалтаас суутгаж болох зэргээр хуулийн төсөлд тус тусгасан байна. За голлон төлбөртэй бүсээс хураасан орлогын их үүсвэрийг эргээд Улаанбаатар хотын авто замын чанар зогсоол нийтийн тээврийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд зарцуулахаар төлөвлөсөн байна. За Улаанбаатар